За энэ хамтарсан засгийн газрын одоо нэг тэргүүн зорилт бол эрчим алдсан эрчим хүчний салбарыг сэргээх, эрүүл эрчим хүчний салбар бий болгохоо гэж байгаа. За өнөөдөр ерөнхий сайд маань ишлгэлдээ бас энийг дурдж байна. За тийм учраас өнөөдөр бидний хилцэж байгаа энэ мөрийн хөтөлбөр маань бидний хүсэн хүлээж байгаа энэ зорилтод хүрэх үү? Үнэхээр бидний одоо хүсээд байгаа эрүүл эрчим хүчний салбарыг бий болгох уу гэдэгт бид нар хариу өгөх ёстой гэж би ингэж бодож байна. За ингээд мөрийн хөтөлбөр тусгагдсан байгаа эрчим хүчний салбартай холбоотой асуудлуудыг судалж үзсэн. За эндээс ерөнхийдөө нэг юм хоёр дүр зураг харагдаж байгаа. За ямар ч байсан эрчим хүчний их үүсрүүдийг бол нэлээд олноор барих юм байна. Их үүсрийн дутаглаас гарах юм байна. За үн тарифын хувьд л одоо цохох төвшөнд нь хүрэх юм байна гэсэн ийм хоёр дүр зураг харагдаж байгаа. Тэгэхээр энэ хоёрыг хэрэгжүүлснээрээ бид нар үнэхээр одоо тэр хүсэн хүлээгээд байгаа эрүүл эрчим хүчний салбарыг бий болгож чадах уу гэдэгтээ бид нар өнөөдөр бас тодорхой хариулт өгөх ёстой байхаа гэж ингэж би бодож байна. За эрүүл эрчим хүчний салбар гэж бид нар одоо юугаа хэлж байгаа юм бэ те? Одоо эрчим хүчний эрүүл салбарын наад захын одоо зарчмууд буюу наад захын зорилтууд те? Бизнесийн хүнд суртлаас бид нар өнөөдөр салж чадах юм уу? Улс төрийн хараат байдлаас бид нар гарч чадах юм уу? Хэрэглэгчээ дээдлж чадах юм уу? Ашиг алдагдал зарлаа бид нар одоо хянах системээ сайжруулж чадах юм уу? За үйлчлэгчийн чанарыг одоо дээшлүүлж чадах юм уу? Энэ бол эрүүл эрчим хүчний салбарын энгийн одоо наад захын зорилтууд байхаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ 4 жилийн дараа энэ хідэн зорилтуудад бүр одоо 100% хүрдгүү маяг хідэн зорилтод баг зэрэг ойрцсон байх ёстой байхаа гэж ингэж бодож байна. За тэгээ бид нар эрчим хүчний реформыг 2001 онд хэрэгжүүлсэн. Вашингтоны зөвсөлчл гэдэг реформыг. За тэгээд энэ одоо реформ маань маш олон улсууд бол гарцаанд орсон. Өнөөдөр Монгол улс ч гэсэн мөн гарцаанд орсон. Тийм ч учраас өнөөдөр бид нар эрчим алдсан эрчим хүчний салбар гэд дуудаулаад өнөөдөр зогсож байна. Гэхдээ өнөөдөр бид нар улс төрийн хувьд маш таатай ийм 4 жилийг л хүлээж байна. Тэгэхээр энэ одоо таатай энэ улс төрийн энэ орчин бид нар өнөөдөр яг л одоо эрүүл эрчим хүчнийхээ салбарыг бий болгох тэр одоо хөтөлбөрийг босруулах ёстой л гэж ингэж бодож байна. За тэгэхээр өнөөдөр бид нар эрчим хүчний реформыг хийх юм уу? Тэр Вашингтоны зөвсөлчл эрчим хүчний реформ гацаанд орчжээ. Тэгвэл одоо орчин үед бусад улс орнууд ямар одоо реформыг хэрэгжүүлээд байгаа юм? Тэрийг бид нар хийх ёстой юм уу? Хийх эсгүй юм уу? За энэ мөрийн хөтөлбөр дээр харахад энэ мөрийн хөтөлбөрийг бас төр төрлөөр нь ингээд англиар шинжилээд үзэхэд эрчим хүчний салбарын бодлоготой холбоотой заалтууд бол маш ховор тусгагдсан байна. За үн тарифтай холбоотой. За эрчим хүчний төрөмтэй холбоотой. За цалхан хамжаа аюулгүй байдалтай холбоотой гэсэн хэд хэдэн асуудлууд тусгагдсан байна. Эрчим хүчний реформтой холбоотой. Эрчим хүчний хуулийг шинжлэхтэй холбоотой. Өөрчлөлт оруулахтай холбоотой ямар ч одоо заалтууд тусгагдаж орж ирээгүй байна гэж би ингэж харж байна. Тэгэхээр энэ талаар бас хариулт өгнө гэж хүсэж байна. За мөн одоо бид нар одоо нэг арга барилаасаа бас цааштай жоохон татгалзах хэрэгтэй гэж би бас бодож байгаа. Магдгүй энэ маань бидний хөгжилд саадулж байгаа нэг асуудал байх. Ёмийг ингэж бөөг хилдэг. Ёмийг одоо ингэж ерөөхд нь тусгадаг. За хууль сайжруулнаа болоо. Тэгэхээр үнэхээр тэр хууль сайжруулснаар бид нар өнөөдөр реформ хийх гээд байгаа юм уу тий? Тэгэхээр ингэж жоохон би специфик буюу юм точкийн хандвал яасан бэ гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр эрчим хүчний реформыг хийнэ гэдэг эрчим хүчний хуулиа шинжилэн сайжруулнаа гэсэн ийм заалтууд тусгаж орж ирэв зүгээр юм шүү гэсэн ийм асуултыг бол эрчим хүчний сайдтаа тавья гэж ингэж бодож байна. За засгийн газраас аль сайр 2050 хэрэгжүүлэх үндэсний хороо байгуулагдсан. Дэд хорог шадар сайд дор чанд ахалж байгаа юм байна. Тэгэхээр дор чанд шадар сайд ихний асуултанд хариулаад тэгээ салбарын сайд бас нэмж хариулъя.